Үзэл бодол болон дэвтэр дээр ирээдсэн норог болон эр зориг үнэж байх эсвэл урсгал дагах амьдралын тойрог үнийг ухаж бодог үлгэрлэх үйлдлээрээ үрдээ үлдээх сургамж нэгэн бас бодол үнээс цааш явахгүй чадахгүй мэдэхгүй тэр зүйл рүүгээ улам тэмүүлэх итгэл тийм ээ энэ бол амьдралын тойрог. Хаа сайгүй худлаа дүфээс энд үзэглэн би өөрийн түүхээс үндэс ба удам угсаа үйлдлээрээ битгий гутаа үрд юм биш сүлд гацсан удаан үнэн гэдэг үргэлж дийлнэ гэхдээ энэ л удаа хүлэмжийн тайрмал биш дотор хүн чинь төрмөл аялгаа шиг олон хэмнэл рэп бүксийн нэрмэл өөрийгөө сайхан бүхнээр цэнгэл өрөөлөөс биш алдаанаасаа суралцаж амьдр энэ бол зориулж бичсэн яруу найраг шүлэг тармил. Life is journey winding and steep, full of secrets it lies to keep. From dawn till dusk we walk the line, chasing dreams one step at a time. Байгаадаа сэтгэл хаан тэнцвэртэй бай яг хан хэрэм байгаа сурсан зүйлс минь кодлогдож жишээлбэл хүндлэл зэрэг байгаа бүхнээ дайчил тэгвэл чамайг хүлээн сайхан амьдрал далайн эрэг байрнаасаа нэгэн хөдөлсөн бол зогсошгүй яг л галт тэрэг агшин хорон бүрийг анзаараагүй дүр эсгий алдаа урам зоригоор тэтгэгдэх аргыг нь олоогүй болоогүй гэд орхиогүй ахин давтагдаагүй үлгэр яг л 7 хоногийн тойм эргэлзэх нь аргагүй чиний үзсэн бүхэн дадлага эрээн зүйлсийг цулгуутай нь ялгаж салга. Life is journey winding and steep, full of secrets it lies to keep. From dawn till dusk we walk the line, chasing dreams one step at a time. Харанхуй өрөөнд дутах тусам айдас чинь өдөөс чинь хутга тулган зүрхний хэмнэлээр урсах бодол чинь гунигийн худгандаа живэх болон яруу найргийн ширээний ард тэр шүлгүүд мэт чамтай хамт өглөөний мэнд гэсээр шүлэг эхлэн өнгөөцгөн дүгнэгчид сэтгэл эхэн өөрийгөө хуурдаг яруу найрагч худалдаа дийлэгдэнэ өөр өөр өнгөр будсан ч худал гэдэг илэрхэн. Хамаагүй чи хаана яаж байх гол нь төрүүл харих зам байхгүй. Respect your soul..